Ом сайн амгалан том болтугай. Инг сайн заргалан том болтугай. Ариун гэгэн чанарт галын бүтөөсөн галын хаан охин дөнгөр төр мөрөв. Хар арих халан мөө хөргөн хамаг олон ч юм тахиж байна. Хагчил үгүй насан моёныг өгөн соёорхо. Хормостон тангирийн жохоосон хонсон бодис тугагийн үлэн очоосон хотол цамбуутэвд гал болон шүтгдсэн галын хаан охин дөнгөр төр мөргмөө. Дээтэ тэнгэрээс илчтэй дөрвөн талдаа гэрэл гэгээ сачирсан даян дэлхий жол болон шүтгдсэн галын хаан охин дөнгөр төр мөргөө. Гэгэнчэр танмууд дөнгөтэй хөх бадрангой гэгэн гэрэлтэй хүлдүүгүй гисгэж хүн бүхэнд гал болон шүтгдсэн галын хаан охин дөнгөр төр мөргө. Тосон тогтмол молиргэг ангилтай тус гавья ихтэй тосон байчиндор гал болон шүтгдсэн галын хаан охин дөнгөр төр мөргө. Ууд модноос уул аваад уулын хатнаас чахуур аваад улс бүхэнд гал болон шүтгдсэн ууган галын хаан охин дөнгөр төр мөргө. Хамаг олон ч хар арих халим мөх хадаг бэлэгтэй өргөн мөргмө. Мөргсөн толгойд нь ум үсэг адилтаж мөнхрүүлэх болов уу? Сүсгэлсэн жүрхэнд чинь хум үсгийг адилтаж баясгах болов уу? Жалбарсан гард нь жарш баршгүй чандмын нэрд нь өгөн соёорхоо.